Christmas Eve. Одоо тэрний талаар охиндоо ингээд мэдээлэл өгөөд одоо энэ Santa Claus гэдэг энэ өвлийн өвөөний талаарх энэ богино бичлэгийг одоо үзүүлээд. Away. Ингээ хүүхдүүд сайн бэлэг бэлдсэн. А да тэгээ бэлэг тавьсан, тэгээ явж байгаа. Үзүүлсэн бичлэг маань ингээд дуусчлаа. За, миний охин Santa Claus байдаг гэж бодож байна уу? Аа. За, Santa Claus ер нь ямар хүүхдүүдэд бэлэг өгдөг бол? Ингээ багшийн өрөөнд ордог, бас тэгээ хоол идэж уусгадаг. За, багшдаа тусалдаг уу? Тусалдаг. Аав ээждээ тусалдаг, тий? Аа. Дүүгээ бас аягүй сайн саатуулдаг тийм миний охин. Тий. За, миний охин Santa Claus бэлэг өгөх болов уу? Өгнө ингэж бодсон. Тийм үү. Аа. Өвлийн өвөө яаж орж ирэх вэ? Santa Claus нь Хаалгаар орж ирнэ. Хаалгаар орж ирнэ. Миний охин унтж байхад нь орж ирэх байх, тий. Тий. Шүлгээ орч. Талын өмнө нийлсэн тонтод царай байжээ. Өгс өгс муухай гээд өөрийнхөө үсийг голжээ. Бүтэн өтөц гоё бүх үсээ зулгаажээ. Гангаж гангаж яваа гадуур гац зугаалжээ. Том том улан байна. Тайл цавдад гайхжээ. Хүүхдийг унтсан хойгоор нь Santa Claus ирдэг гэж хэлээ. Тэгэхээр миний охин хурдан унтаарай зээ. За. Хурдан унтчих зээ. Хурдан унтах юм бол Santa Claus ирэх юм. Ингээд үү? За, хоёр хүүхдээ унтуулчлаа. Одоо бидэнд ирсэн бэлгээ бэлдэж боогоод газрын доор засцгаая. Би нөгөө нуугаад булканд. Ийм хоёр банталтай болж байна. Үгээ биччихлээ. А гэхдээ өглөө бол уншиж өгөхдөө Санта Клаусын зүгээс уншиж өгнө. А хэзээ нэг өдөр өөрөө уншиж чаддаг болоод энийг харахад бас аягүй гоё тийм туршламжтай байх болов уу гэж би бодож байна. Тэгэл хүүхэд насны богино хугацааны гоё дурсамжийг бий болгоход одоо их туслалцаа үзүүлсэн найзынхаа дэлгүүрт маш их баярлалаа. Үүлхэн гээд хүүхдийн төлөө тоглоом зардаг дэлгүүр байгаа. Ингээл авчи тавьчих. За, юу вэ? Тоглоом. Хм? Тоглоом бай. Хэн авчирсан юм бэ? Санта биш юм уу? Тэ. Бидний гомд сайхан дуу. Тэ. Ямар тоглоом байна? Гоё тоглоом бай. Санта бод юу гэхлээ? 100 сая мэнд гэсэн. Санта байлаа.